Баярлалаа. Ийм зүйл асуух гэсэн юм аа. Ноён уулыг яг хөө би өргөлийн байнгын хороонд байсан. Тэгээд тухайн үед бол байгаль төвхийн олборт бүхий газрыг одоо ингээд ухад өнхөх гээд байна. Инээ тэрэ тусгай хэрэгцээнд аваач гэдэг. Миний хувьд бол энэ ноён уулыг улсын тусгай хэрэгцээнд авах асуудлыг эхлүүлээд тодорхой хил цаагийн тогтоогоод явуулсан юм аа. Гэтэл попрл хэрэгтрээд попрл гэдэг юм аа одоо нэг үгөө хэлэхэд хийрхэл хэтрээд нөгөөх нь очиод бүр наашлаад зүгээр амьдарч ийсэн малчтын дэлчээрийг зүгээр амьдарч ийсэн айлын хашаа байшинг оруулаад ингээд ноён уулын тусгай хэрэгцээгээ давтсан байна л да. Олон зуун жил гэдэг юм уу олон жил болвол нөгөө юу гэх юм тэнд амьдардаг хүмүүс нь хадлангаа хадаад малаа маллаад ямар нэгэн уул хад инээ тэрээгүүгээр уул газар шороо ухахгүйгээр зүгээр амьдарч ийсэн тийм газруудыг авчлаа гэдэг багийн нийтийн хурлаас тодорхой газар оруулаагүй байсан чи манай хин одоо хөрөлсөв хүчнөө аимшигтай үг хэлээд баг одоо юу гэдэг энэ мандал сумынхан бүгдээрээ худалдагдсан засаг дарга нь худалдагдсан гэж яагаад ингээд айлын гэрийн хашааг булаагаад авчлаа. Би ойлгохдоо алт олборлож байгаа газруудын боловлуулаад хийнэ гэсэн. Тэгсэн нь хой талдаа яг одоо миний мэдээр тэр яг жинхэнэ оюу уул орох ёстой хойхон талд нь алтны компани нэг үлдээсэн байх юм. Нэг 5 хүрэхгүй километр айжуу жинхэнэ одоо алтыг нь ухаад авдрын одоо хаослоод явж байгаа. Тэр би ойлгохгүй л да. Ноён уулыг авах нь буруу биш ээ. Ноён уулаа л авал та. Ноён уулаа л хамгаал л да. Ноён уулаа хамгаал гэдэг нь алт ухаж байгаа компаниудын боловлуулаад тэрийн тусгай хэрэгцээнд авал та. Айлын хашааг авдаг нь яаж байгаа. Тэгээ бүр айлгцэн нөгөө багийн дарга, баргийн нийтийн хурал, аймгийн нийт иргэдийн хурал эдэрн оо бид нар наадах чи одоо энэ хадлан тэжээлтэй айл амтан амьдрдгийм а хашаа байшин байдгийм а гэхэр гэр орма байдгийм а эн чи ямарч одоо алтмалт байдгүйм а гэхэр зургатаар нэг гоо сэлэм эргүүлж байгаа харагдал та нар одоо уул авсаа хамгаалахад дургуцаад байгаа мó эн тэндээс хахуул авчаад байгаа мó муусаа худалдагдсан амтд гэж ягаал тэгээ та нар дээрээс нь чиглэл өгчих юм бүх юм мэрэгжлийн баймаар байна алт ухсан компаниудыг яагаад үлдээж чаана нэгдүгээр асуулт тэр дээдлээ алт ухаад байгаа уул усыг чинь сүйдлээд байгаа газар чорог чинь сүйдлээд байгаа тэрийг яагаад үлдээгээд хоёрдугаар асуулт яагаад жирийн айлуудыг хадлан тийжээлийн оруулаад нэг мөсөн зүү хараагаар навчвал яасын амар зүгээр тусгай хамгаалтан тэгэл зүү хараа гэж байхгүй ноён уулын тусгай хамгаалтын газар гэд тэгээ зүү хараагийнхныг нүүлэхгүй юу ерөөсөө ингээд юу гэдгийг газар нутгийн хил хязгаарыг ямар үндслээр тогтоосон юм хэрэгсүүр байхгүй зүгээр жирийн малчны амьдрдаг газрыг авцсан байгаа. Одоо тэр хүмүүс яаж амьдрах юм? Хичнээн айл нүх гэж байгаа. Хичнээн одоо айлын хашаа байшин буулгах гэж байгаа. Тэдний нөхөн төлбөрт хэдийг өгөх гэж байна? Би энийг асуумаар байна. Үг битгий мушгараа гэж би бас хэлж байна. Тэрний юу гэвэл алт ухдаг компаниудыг би байлга гэйгүй шүү. Харин алт ухдаг компани үлдээсэн байна гэж би хэлээд байгаа. За энэ дээр би нэг хариулт авъя да. За хин хариулах вэ? Дэдсад бат хоёр. Ажлын хэсгийн микрофон хэн байна? Хариул. 83 дугаар микрофон. Найн горо. Энд юу асууж байна? Ба нэгтсэн байна. За тэр өргөтөө на тоогийн өргөтөө. За 83 дугаар микрофоны нэгээр ажиллах хэсэг. Байгаль орчны яам. Тусгай хамгаалалт нутгийн удирдлагын газрын дарга сансар баяр. За алт ухсан компани гээд сая хариусан гадна гаргасан гэж энд ноён уул дээр бол тухайн үед одоо 2096 оноос хойш олгогдсон нийт 10 гаруй лиценз байгаа. Энэ бол бүгд хамрагдаад орсон байгаа. Энэ судлаачдын гаргасан санал дүгнэлт болон бусад одоо аймаг орон нутгийн дүгнэлт орон нутгийн одоо тусгай хэрэгцээнд авсан газрын саналыг үндэслэж ингэж гаргасан юм байгаа. Тэгээд нийт 10 гаруй лиценз бол
ашиглалт болон хайгуулын лицензүүд хамрагдаж орсон байгаа. А хадлан бэлчээрийн талбай гэдэг юун дээр бол тухайн ноёуултаа болон дархан цаасад газрын одоо хязгаарлалтын бус онгон бүсгээд 3 4 бүс байдаг. Энд бол хязгаарлалтын бүсийн горим дэглэмд бол тухайн одоо газар мал аж ахуй одоо аж ахуй бусад одоо юуг бол одоо хэрэгжүүлж болно уламжлалт мал аж ахуй зэргийг бол одоо үйл ажиллагаа явуулахад нь зөвшөөрдгөө. Хойлоороо кадастрын мэдээллийн санд орсноор бол энэ айлын кадастрын хашааны газар кадастрын газартаа давхцалтай гэж байна. Энэ бол газрын кадастрын мэдээллийн сан болон АУС тусгай хамгаалалттай газрын кадастрын мэдээллийн сангаас хайж үзэхэд энэ бол ямар нэгэн айл орон нутгийн газрын кадастр болон одоо айлын болон үлжээ аваржааны одоо кадастрын зурагтай давхурдсан юм бол байхгүй байгаа гэж хэлье. Мөн бас энэ ноён уул маань өөрөө бол 100% одоо ойн сан бүхий газар байгаа. Ойн сан бүхийг бол бүхэлд нь ингэж хамруулж авсан байгаа. За бас өгшөн тодруул. Тэр эрдэмтэн хүмүүс маань одоо ноёо бол энэ хавьд байгаа гэж тогтоосон юм уу? Кадастрын хараа тогтооцсон юм уу? Сүжигтэн уурхай гэдэг нэртэй уурхай яг хажууд нь байгаа. Ухаад үтсэн манад бас л дарга нарын л уурхай юм бэлээ. Сүжигтэн уурхай гэдэг. Би одоо сонгуул орж байгаа юм чинь бас дэвшигч байгаа хүмүүсийн уурыг хүргээд яах вэ? Та нар мэджил байгаа байлгүй, авилгалуу руу явах байлгүй. А би асуугаад байгаа нь тэнд одоо жишээлбэл ямар ч хамаагүй гэдэг нь юу гэх юм бол хэрэгсүүр байхгүй, түүхэн үйл явдал байхгүй, алт ухаагүй, жирийн байгаа одоо хүн бас энэ зүү хараагийнхан хүн амьтнаа оршуулах уул хадандаа хажуудаа чи амьдрах тэр төрийн тусгай хамгаалтын газар гэдгээрээ тусгай зөвшөөрөл авахгүйгээр бас чөлөөтэй алхах эрх гэж байдгүй байх та. Ти өөрөлдөхийн бомбог уул гэж байна л да. 100 мод хавиар үлдэх хэрэгтэй байсан байхгүй юу? Тэр 100 мод хавийн үлд За, 84 дугаар микрофон ачлаасаг. За, баасан хөшөөний асуултанд тодруулж хариулъя. Байгаль орчны үйлчлэлийн яамны хэлцээний дараа инхват. Тэгэхээр альва газар нутгийн улсын тусгай хамгаалалтанд авахад энэ 1994 онд батлагдсан улсын тусгай хамгаалалтын газар нутгийн тухай хуулийн хүрээнд бүх юм зохицуулагдсан л да. Энэ хуулийн дотор улсын тусгай хамгаалалтаа газар нутгийн тусгай хамгаалалтанд авахад үндэслэл боловсруулах, энэ үндэслэлийг яаж боловсруулдаг бүх зүйлүүдийг заасан байдаг юм а. Энэний дагуу судалгааны баг гарч ажилладаг. Судалгааны баг гарч ажилласан судалгааны дүнг байгаль орчны аялал жуулчлалын яамд юм орон нутгийн иргэдийн төлөөчдийн хурлуудаар хилцэгдээд ингээд дэмжигдээд ирд юм а. Энэ хүрээнд л судалгаа нь хийгдээд 23,000 га талбайгаар ороод ирсэн байж байгаа. За энэ санд болгож байгаа дархан цаасад газрын хилийн хязгаар дотор 12 тусгай зөвшөөрөл байж байгаа. За энэ 12 тусгай зөвшөөрлийн 7 нь үндсэн орд, 5 нь одоо шороо орд байхаар ийм лицензүүд орж ирсэн. Тэгэхээр энэ лицензүүд бол үндсэндээ За тэмүүлэн гүшүүн.